Орой мэндэргүй үзэгчдээ LCN телевизээр тахмал явуулдаг энгийн ярианы сүлгийн өнөөдрийн зочноор Монгол Улсын зөвлөх инженер усны барилга байгууламж усны асуудлаар доктор амгайсан Батар Жугатай самбын Батар Жугатай өнөөдөр уулзж байна. Орой мэндэргүй. Орой мэндэргүй. Та бүхэн бас нэвтрүүлэг өмнөх товчхон уулзаад авлаа. Нас өдр 63 хүрсэн гэдэг. Тэгсэн мөртлөө идэвхтэй л яваад байдаг. Олон таны насан дээр ч одоо тэгээд тэтгэврийн аваад л наач хүчаа тэрэлээ тэгэл амарч явах хэрэгтэй гэсэн ойлголт байдаг. Та ч юм юу хийж байна одоо? Би одоо өөрийнхөө хувийн компанийг өдөртөө л одоо ингээл Монгол Улсын ус нь устай холбоотой байгуул зурцсан ажил хийж байна. Манайх бол нэг нь барьтын нэг нь зурцсан гэдэг хоёр компани байна. Ямар компани вэ? Усны барил Мон Хидро Констракшн гэдэг. Аа, том компани шүү дээ. Тэр нь бол одоо 1998 оноос хойш баг 18-78 жил болж байгуулсан. Хэдэн ажилчин таа. Манайх нь 17-8 ажилчин байна гэх тогтмол шүү. Тийм. 17-8 хүн. Аа, тэгэхээр та нар бол олон зурагт төслийн нэгээс биш барилга бол өөрсдөө хийхгүй нь шүү дээ. Аа, сүүлийн барилга хийдэг болсон манай. Барилга хийх болсон. Тийм. Ус гэхээр одоо Монгол хүмүүс бол зарим нэг нь бол их ач холбогдол өгч сонсох бах. Гэхдээ өнөөдрийн бидний ярилцах ярилцлага бол одоо ялангуяа гэр хороолд амьдардаг улсуудад их чухал зүйл шүү. Тийм болохоор та бүгд нэвтрүүлгээ маш анхааралтай сонсороо шууд утсаараас дараа нь холбогдож болно. Манай зочноос асуух зүйл байвал түүнээс гадна энэ нэвтрүүлэг маргааш өдөөс хойш давтагдах юм аа. За тэгэхээр усны тухай та ярилаа. Тэгэхээр усаар одоо доктор цол хамгаалаа гэдэг. Монголч одоо баг усгүй шахам нутаг болчлаа шүү дээ. Одоо байсан бүхэл гол мөрөн нуурууд маань ширгэжээ. Сүүлийн хэдхэн жилийн дотор одоо 70,000 орчим гол горих нуур цөөрөм одоо бүгд ширгээд дууслаа гэж яриад яах вэ гэдэг. Яах шүү дээ. Монгол орн зүгийнхээ усныхаа нөөц үед бол бас ч одоо тийм баг устай бас биш юм гэдэг. Хоёрдугаар төрөөсөө дэлхийн дулаарл бол Монголд их нүүрлжээ. Өнөөдөр дэлхийн одоо дулаарлын хэмжээ дэлхийн дунджаар бол 0.7 градус дулаарсан. Манай Монгол Улсад 2.3-4 градус дулаарчад байж шүү дээ. 3-4 дахин болчиход байж шүү дээ. Хэдэн жилийн дотор. Тийм. Тэгэл одоо хурд үндэсний үндэс бас юм одоо харьцаад л үгүй байна. Их одоо байгаль экологийн одоо хөрсөлтөнд орж байгаа. Тийм. Энэ эсрэг та юу гэж бодож байна? Танай компани манай Монголын усны эрдэмтэд. Энэ эсрэг бол одоо ер нь дэлхийн ус чад бүгдээр л эн цэвэр усны тал дээрээс усгүй бол амьдралгүй гэж үгээд чинь монголоор тийм тий. Хар усыг битээ хармал гэдэг чинь одоо ангасан цангасан амьтанд усал амьд нь ордог байх. Тэр утгаар нэгсэн болохоос биш. Хэлбэг дэлбэгт нэгсэн юм биш шүү дээ. Тэгэхээр зэрэг Монгол улсын хувьд бол энэ одоо ихэнх гол мөрнүүд маань ялангуяа манай сэлэн мөрн тий танаа мэдэж байгаа манай одоо хамгийн хатлын бүх өдр чулуут ус бол бүх одоо болоодыг нийлүүлээ туул бүтэнд нийлээ. Ингээ ахын тул болоод ингээ хэсэлийн мөрөн болоод усаа хадгалах нуурсууд гарчж байна. Байгаль нуур болчих. Байгаль нуур өвчж байна. За зүүн талд одоо эсэлэн ёо хэрлэн гол байна. Бас одоо ингээ усаад гэтэн одоо далайн нуурлуугаар авчж байна. За баруун талд одоо булган гол байна. Манай авдын одоо баруун талд бас гэтэн нутгур гараад ингээ авчдаг. Тэгэхээр бид бол зүгээр усгүй биш устай ус. Ганц усаа ашиглаж чаддаг ус. Усаа ашиглаж чаддаггүй яаж ашиглах ёстой юм бэ? Гүндэлийн дэлхийн усуудтай л ажиллах ашиглах хэрэгтэй байхгүй. Эдгээр чи яаж яаж нэгвэл гол дээр энэ цэвэр ус гол дээр энэ том боомтууд одоо усан сангуул бариад нөөцлөөд тэр нөөцлс уснаас авч ашиглаад. А эсвэл одоо ус ихтэй гадраас усгүй газар руу гүр төрөө хаалгаар дамжуулаад ингээс зохиол бий тантай хятадын тухай нэг төвчгой хэлэв гэж бодож байна. Хятад одоо өгөн тэр хятадын зургийн дээр харуулчих бас нэг зүгээр юм байна мда. Хятадын зургийг өгдөө Ярилгачаа. Сэмжэж байгаа. Гэхдээ энэ чинь энэ асуудал чинь 12 оны сонгуулийн өмнө нэг яригдлаа хэрлэн говь төсөл барилдаа гал тэгэд бах эсрэг үү. Ер нь одоо сонгуулийн өмнө л одоо энэ усны юм шуугддаг шүү дээ. Тэгээд хэрлэн говь тэр чигээр нь л говь руу татах гэж байна. Ер нь бид усгүй болох нь. Тэгэл дээ сайн жишээ хэлээ. Ер нь одоо манай завхан гол дор байсан усан цэцгэлэн станц дөргийн усан цэцгэлэн станцыг очсон тэрнийг очиж дэмжсэн одоо ус бүгд усыг хөрлөн гэж болсон шүү дээ. За тэгэхээр зэрэг бол одоо энэ усыг хүмүүс үнэхээр хэрэгтэй байдаг. Тийм учраас нэг сонгуулийн өмнө нэг ингэ нэг бичгэндэг. Одоо энэ жилийн үечтэй нэг бичгэнэгч юм байхгүй болох шиг байна. Ер нь одоо ганц эгэн болсон цэглас тантаа баригдахаар ингээд нөгөө чиглэл нь гарч байна. Гэхдээ яг бас ингэ шийтсэн юм алга. Энэ эгэн болсон цэглас тантаа одоо манахаар 30 жил 25 жил
хэрэлдлээ бид нар хоорондоо. За. Нэг одоо 2008 онд баригдах гэж л 2006 онд тийм. Тэгтэн бас л улс төр зүйлэл ингээл одоо нэг сайд Хөрлөбаатар сайд Болонгутай баригдчихсэн юм. Тэр 300 сая орчим доллар баригдах гэжсэн усан цэглээ станцыг унгаа хийсэн. Тэр ямар нэг хилэм гараагүй одоо орсууд гэртлээ хин дээр зөвшөөрсөн байсан юм. Гэхдээ одоо тэгэхээр чинь тийм усан цэглээ станц байхаар байгальд одоо ийм муугаар нөлөөлнө гэх юм. Нэг хэсэг нь ярьдаг шүү. Энэ бол дэлхийд дээр одоо ямар хол усан цэглээ станц байдгийг одоо хамгийн өндөр нь одоо орсууд байдгийн шүү. Орсууд барьсан 305 метрэн дээр тийм том бомт байдгийн шүү. А манай эднэр чинь бол нэг сайн бол 180 метр. За энгийн годор эднэр 120 гэдэг метр аа гэдэг. Тайшрах юм уу? Тайшрын 58 метр өндөртэй. Тайшрын бол та бид энэ тэгэхэд одоо Захын голчын бол энэ Хэрлэн голтой харьцуулахад бол жижиг гол юм байна шүү дээ. Тэгэхээр Захын голдоор ингээд одоо усан цэглээ станц барих гэж байгаад бас л ингээд голоо хас ус болоо хаглаа байхгүй нь баахан төрөө шүү гарддаг байсан. Яаж хийж байгаа вэ бид нар тэгээ барьцсан. Одоо тэнд дээр ингээд сайхан том нуур үүссэн. Нутгийн усуд одоо тэнд гэгээ нуур гэдээ нэрвэгцэн. Тэр загас жараа хаан үчгэсэн усны шуус утсан айлууд нь бүр ингээд аслагдаад нөгөө малч айлууд чинь нөгөө хил нь хэр том нуур утас шиг нэг 30 км өргөшөө 3-4 км гүрийн одоо 20 км тийм үгийгш бараг хоёр дахь том нуур шичиг том нуур ахгүй тий одоо манай хиймлэр юу болсон нь хиймлэр юу болсон тэгвэл таны яриаш би юу гэж ажиллана тэгвэл одоо юу гэдгийг хойшоо явж байгаа сэнийг мөрнөөсөө тодорхой хэмжээгээр нутгуураа буцаж иргэд татаад одоо Хэрлэн голоосо хятад руу явж байгаа Хэрлэн голоосо бас нэг хэсгийн татаад энэ баг бүх аймгийнхаа битгий баг бүх сумдынхаа нутгийн өгийн нуур хэмжээний нуур байгуулах боломж байна гэсэн үг. Гэхдээ бид нарт одоо ийм боломжууд маш их байгаа шүү дээ. Жишээлбэл Сүлэнг мөрнөөс бол одоо бид нар өнөөдөр Оросд Эрдэнэтэй үйлдвэрлэв бол бомб байхгүйгаа зөвхөн тэр хөвөн дэрс машин аваад 65 км 2000 литр секунд 1 секундд 2000 литр ус авч ашиглаж штэ эдэнтэй авах. За. А тэгвэл бид нэр яг тэрнтэй адилхан бас гурван газраас зүгээр бомб тахгүй тэр усны хайраас нэг 10% нэг нь одоо энэ олон усын төвчөнд 10% нь авч ашиглах боломжтой. Өөрөөр хэлбэл тий. Нэг дуусчихад бас 10% нь одоо бид нар авлаа гэж бодоход өнөөдөр хэдийг бол нийт одоо 330,000 литр ус гарч байна. 330,000 литр ус. Одоо яг манай Сквадрын одоо хэлдэг шилэн хичлийн олон жилийн дунджиш үн тий. За. Ийм утас гарчээ. Тэгэхэд тэрээс юм бид нэг 33,000-ыг авах боломжтой байхгүй юу? А бид нар сайхныг төсөл хийсэн л дээ. Сэлэнгийн мөрнөөс юу гэсэн говь арьяныг усчвал гэсэн ногоон говь гэдэг юм төслийн хүрээнд бид нар судалгаа хийсэн. Тэгэхээр гурван газраас ерөөсөө 4,000 литр 4,000 метр секунд энэ бол 1-2% болж байгаа сэлэнг мөрний усны. За 1-2%. Харин Хэрлэн голын хувьд болохоор зэрэг бол арай багс. Өөрөөр хэл Хэрлэн гол бол өвөлдө хөлчдөг бол. За. Тийм учраас Хэрлэн гол дээр урсгийн тохиролцоо яаж юм хэрэгтэй байна. Яг энэ бүх усууд хийж байгаа юм одоо том зүгээр жишээ нь далан бариад нуур усгаал тэр нуураас авч ус ашигладаг. Хөлөөд Хэрлэн гол дэмждэггүй юм. Хэрлэн гол шүү дээ. Энэ сайхан юмыг яагаад энэ санааг дэмждэггүй? Эсвэл эрдэмтдээ ойлгохгүй юм уу? Одоо энэ аягүй хэцүү би одоо бас хурлын байнгын орооны өнд хүртэл одоо 50 ус уттай тэнд маргаж хэлээ. Энэ манай голууч чинь бол одоо нэг юм одоо судлагдсан голууч шүү дээ. Өдөрт 2 удаа хэмжээд ингээд одоо нэг гол гэхэд 30-40 жил судлагдсан байна. 40 жил өдөр болгоно. За. Тийм голдоор бид нэр судлаа гэж ярьж байна. Одоо манай энэ ус цаг өргөрөлнгийн одоо усны секторд манай бүх энэ голуудаар шин одоо хэрлэн голдоор хэдэн шүү дээ. Дөрөв стор. Одоо стор гэж дөрөв хэмждэг газар байна гэж. За. Хаанхаа нэг бол мөнгөн морт байна, баг нуур байна, өндөр хаан байна одоо нэг хоч өндөр манай Чингис хот. Чойсон хотын дөрөв газар өдөр болон хэмжиж шүү дээ. Секундэд хичнээн урсаж байгаа. Аа секунд гэж яаж урсаж байгаа. Хоногт яаж урсаж байна. Энд чинь нөгөө хэдий баг устай байна, хэдий тех устай байна гэдэг бүх судалгаа чинь гараад ирчихэ. Энд дээр чинь бид нарт судалгаа хийгээд тооцоо хийгээд ингэхэр зэрэг нөхөрлөнг шүүд ойлгохгүй шүү дээ. Та чирхэн гэрлэн одоо очиж энэ жил одоо тасарч ийсэн. Одоо тэр моцикла дахиад гарчаас очиж ийсэн. Гэхдээ тэгдгүй маа бид нар энгийн судалгаан дээр яриад байх гэх чинь тэгэхээр ч одоо юм одоо эрдэмтдээ хөндлөхгүй эрдмийн ажил мэдхгүй байж байгаа гэдэг их мэдлийг босоод ингэж одоо тааг бол уурын хүрдэг юм. Би суурч байгаа. Шинхэний акцийн юм ярьж байгаа нь бол энэ та нарын энэ гаргаж байгаа санаа оноогийн чинь дэмжээ шинхэний акцийн боддог болгоо засгийн газар төгс хэвчтэй үстэй. Засгийн газрын тэгний дэмжээд их хурлаар батлуулах хэвчтэй. Яагаад гэвгүй. За энэнийг бол одоо нарийн ойлтой холбооны одоо сайн мэдхгүй зүгээр. Сая бол манай аж үйлдвэрийн яамнаас шинжилгээ үйлдвэрийн нэгдлийг ангах гэсэн тийм хурал болсон. Тэн дээр манай шинжилгээний актем Монголын одоо тэнгийн технологийн шинжилгээний сургалтын
ингээд юм болсон одоо бас тэн дээр бас манай энэ илтгэл тавигдсан одоо энэ говийг манай говийг цөлжөөд байна. Манай говийг ч одоо 72 хүн цөлжчихөө байна. За бид нар нэг уул уурхал дээр яриад байгаа тэр мал малцсан хүн хоёр анхаарахгүй шүү. Тэр лөө юу аваач гэвэл яг л энэ дэлхийн жишгээр энэ сэлэн мөрнийг энэ хэрлэн голоос одоо ингээд тохиролцох тус татчихл тэгжэл бас анхаарах. Тэгэл 10% л авах. Одоо тэр олон улсад одоо зөвшөөрөгдсөн хэмжээ юу 10% гэдэг бол? Үгүй олон улсад зөвшөөрөгдсөн хэмжээ тийм. Тэгэхээр Монгол улсын энэ чинь манай хөрөнгөч нэгэн даа манай баялаг юм байна шүү. Та нар бид алтгээд улс очихгүй байгаад байна тийм ээ. Улс чинь өөр улс очих болохоор зэрэг би чинь манай баялаг шүү дээ. Бид баялагийнхаа яагаад 10% нь ашиглаж болдог юм чинь? Зөв ахвал яаш байл та. Тэгвэл одоо хөрлөнгийн 10% нь аваад сэлэнгийнхаа 10% аваад урагшин татаад одоо гэх юм бол нөгөө сайн шандын цогцлоор юу юуч гэж яриад байдаг та одоо оюу толгой 5 толгой тэрийг бол одоо хөрсний ус авахын оронд энэ усаар ашиглаж болох уу? Болохоор ах ийм төсөл хийгдсэн. Ийм хангалттай юм бол одоо яагаад илүү гарах уу цаана? Бүр өдөө илүү гарахаар болоход боддоо бай та биесээ зөвхөн гол ярьлаа. Завхан голдоор тэр жижиг голдоор тийм том нуруус өгсөн. Хэрлэн дээр миний тооцоогоор бол бас 30 км урт өргөөшөө 4 км өргөн 10 м гүнтэй. 1 км шиг удаа тийм куб шиг ус. Бид мань тэр юм метр ус. Аа. Хтаасан тийм том уснасан байгуулж болж байгаа. Тэр яг хэр за 100 мянган литр ус ингээд тэр даваад урсаж хахад би 10 мянгаар авч үлдэх. 10 хүн. Уга та юу ах Монгол улсаас авч үлдээ. Монгол улсаас авч үлдээ. Монгол хүний төлөө Монгол нутгийн төлөө авч үлдээ шүү дээ. Бид өөр шиг сайн сайн мэдлээ шүү дээ. Тэгэхэд манайхын ч зарим далайн нуур яриад байхгүй. Байр нуур яриад байхгүй. Өөрөө мэдгүй өөр. Уга чи хин дүү. Уга яг хаа тэд нар цагтаа Монголыг байсан одоо бол тэгээд нэг нь хятадх нэг нь орсих болчлоо л доо. Уга тэгээд энийг одоо энэ чи болоо. Энэ чи болоо. Энэ чи манай баялаг гэдэг чи манай нутгаар үрлдэн дотоод хурд тунцаас үсээ манайхаас урсаад явж байгаа эн чин манай баялаг манайх нээс авч болноо. Ганц хин нэг ойлгодог энийг авах гэсэн энийг хийх гэсэн тийм одоо сан санаач лаа алга. Үнхээр алга. Уга та бас нэг юу яасан энэ дамбад авчаад одоо төвийн бохирын шугамаас тусдаа ийм одоо хитэн айлын дунд үлээ ийм бохирын цэвэрлэх шугам одоо систем байгуулсан гэсэн. Энэ талаар бас ярьж өгөөч. Өөрөөр хэл телевизээрээ бас гарч ирсэн найруулагчаа тэр дамбад авчаагийн айлуудад очиж авсан тэр нэг ярилцлагуудыг харуулбал зүгээр байл. За энэ бол яг одоо дэлхийн банкны бас хөнгөлтэй зүйлэр хийгдсэн юм төсөл. Ер нь бол энэ дэлхийн банкны хөнгөлтэй зүйлэр бол Улаанбаатар хотод 100 км ус амьдлах шугам хаалт жишээлбэл энэ одоо Баянгушуу, Чингэлтэй, Дамбад Аржайн юу ч бүгд ингэвэр хэрэгцсэн шүү дээ. Тэд айлууд бол ерөөсөнд дандаа нэг зөөвөр усаар байсан. Одоо шугамнаас ус авч хэлж байгаа. Шугамнаас. Гэхдээ өнөөс гадна бэлтэлч нь ингэж байгаа. Ингээд танд юм ярий. Энэ яг хөр одоо нэг айл гээд нэг хашаан тий. Нийтлэн зордлон муусан гэдэг ухаалаг нэг тоолж ирэхэд ингэсээр усаар газар буурсан. Бүх одоо муусан зордлон чинь газар доогуур ингээд усаад газар доор хөрсөн усаа бүгд бохирсан. Газар доор усаа бохирдуулаад. Хөрсөө бохирдуулаад. Тэгээ хөрсөн салхиар ингээд дэшээ гарч яа гараа бохирдуулаад. За. Ингээд нөгөө халдварт өчнгүү чинь Монгол доо ингээд их тэрдэг юм нэг том жишээ энэ байна. За. 70 давхраас одоо ингээд том үер буулаа. За. 70 давхрын дээр шарилуудыг та нар тэргээр яваад үзээрэй. Ингээд онгоос онгоос нөхнүүд байгаа. Тэрлөө чинь ус ороод гараал нааш уусаад ороод ирчихэ. Аа. Тэний чинь энэ бол баруудын одоо суу барьж газар барьж зайлуулж байгаа суу шин. Аа. Гэтэл дээрээс нь янз бүрийн барилга барьчаад хичгүй л ингээд одоо ган чинь барих систем суудаг шин. Уга дамбад аржагийн тухай ойлгомжтой. Дамбад аржад бол юм байна. Манайх үнэхээр энэ гэр хорвол би сая ингээд одоо ингэж их бохирж байна. Энэ бохирдоос яаж гарах вэ гэвэл үнэхээр одоо манай Улаанбаатар бол бас гэр хорвол дахин төлөв хийж байна. Нээс гадна бас энэ дахин төлөвтөөс хол орших, усан гамжийн их үсрүүдээс хол орших ийм одоо гэр хорвол бол тэнд усны жижиг хөөсвөртэй усын цэвэрлээд ингээд усаа жижиг хөөсвөр гэдэг нь ходогтай. Аа ходогтай тийм байна. Хэдэн айлын дунд нэг ходог байх. За ер нь яг ходгийнхаа одоо бүхэн чадлаас хамаарал тэгэл тэр нэг хүнд одоо дунджаа 25 л нэг хүн хоног 20 гэр айл гэр ороод бол. А үнэхээр одоо тийм багцлалтанд ороод ирж байгаа бол 80 л хоногт хэрэглэн ингэ тооцдаг. Одоо шил дамбтаржиг хөвд одоо дундаа одоо хэдэн айл дундаа ходогтай. Тийм тийм. А нойл яаж хийж байгаа юм чи? Дамтарчиг хашаандаа бол нойл өгөх шаардлага байхгүй болчихно гэхээр айл болгоо. Байхгүй байхгүй. Телевизээр нам харж байхад бол зүгээр ингээ хашааны айлууд чинь тэр чинь бүгдээрээ хатын одоо боловсон жаргалтай байлээ. Тэгэхээр бахран хаашаа очиад яаж цөөрлөгдөж юм гэсэн үг. Тэр одоо нэг 120 айл тэгэл имлэг сургууль гээд хэд хэдэн том албан газруудыг хамарсан нэг жижиг хөрхэн систем байх. Бид даасан систем. Тэр ингээ айлуудаас ингээ яг одоо ядгааг бол
энэ тогтоог орон суусан байгаа шиг Жордан гээд Жордан мостой ингээд Каратнас сууж хадуулж хадгаж байна. Халуусан байсан одоо төрөлөө гуртай. Тэгээд тэр ус ингээд бүгнөрөөд нэг жижигхэн цэвэрлэх боломж байгаа юм. Одоо энэ бэлгийн голын хэрэг дээр бэрхтсэн жижигхэн цэвэрлэх боломж хоног 100 метр куб ус цэвэрлэх. Тэнд цэвэрлэгдээд бэлгийн гол руу хаягдаж байна. Ерөөс энэ бусад орнуудаас явбал мөвөл одоо энэ том хотууд гээл энэ жижиг хотуудаар ингээд гадаад орнууд дээр жих. Ерөөс ингээд цэвэрлээ кэсэг кэсгээр нь цэвэрлээл буцаагаад гол руу хаягддаг байхгүй. Гол руу хаягддаг стандарттай. Ийм хин цэвэрлэж одоо чаддаг болж байна. Манайх ч нөө тэгэл өтлөн шингэнтэй шууд хийгээд л одоо 60 загс жарахын өгсөн юм гарсан да өнгөрсөн. Аа энэ манай цэвэрлэх боломж бол одоо үнэндээ бол бас нэгдүгээр олон жилийн өмнө баригдлаа, хуучирлаа. Тэгээд одоо хүчин чадал нэгтрэлээ. Дээрээс нь технологийн одоо нөө бас ахын бохирос зүйлчтэй бас ууч үйлдвэрийн бохироснууд хийж байна. Ингээл бид нар чинь одоо ашимаа цэвэр ашиглаж чадахгүй. Тэндээс Улаанбаатарын одоо энэ бас ясэн тэнд цуглараад 40-60% цэвэрлэгдэл их ингээд цааш. Одоо бид бүр тэр доош энэ цэвэрлэгчдээс доош явсан бол алтан болог байна. Алтан болог гэхлээрээ одоо хөдөлгөлтэй шүү дээ. Үгүй ээ. Монгол улсад одоо таашийн одоо Монгол улсын зөвлөх инженер усаар доктор сул хамгаалсан. Тэр хичнээн зөвлөх инженер яг доктор гэдэг усны талаар одоо мэрэгсэн. За манай усны талаар нэг 20 доктор байгаа. Тэгээ энэ 20 доктор нийлж байгаа энэ Улаанбаатарын цэвэрлэх байгууллагын ингээд өөрчлөлт хийх шин санаа гаргаж болдгүй юм. Гэвь Улаанбаатарын цэвэрлэх байгууллагын талаар бол олон удаа яригдчих, олон удаа хийж байгаа. Одоо энэ Францын энэ манай ус уу гэдэг газар гээд байгаа шүү дээ Улаанбаатар. Яагаад Франц гэдэг нь бидний өөртөө яагаад хийж болдгүй? Гэхдээ яг тэднийх нь л одоо манайхан ч одоо нэг тэгээд нэг доторх ус удаан гадаг. Хамгийн гол нь үнэтэй болно үү гэдэг. Гадны хөрөнгө оруулалтаар одоо хийгдэх гэж байгаа юм бас тэр гадны томоохон нэртэй төслүүдээр хийгдсэн байхгүй бол бас ингээд Монгол хүний хийчих юм бас юу яах вэ? Үнэтэйдгүй нэг тийм үнэлэхгүй. Үнэлэхгүй тийм. Өөрөөр хөрөнгө оруулахаасаа даа. Тэрний биш байхаа. Энд ч одоо тэрний талаар шиг байна. Жишээ та хийгээд ирэх юм бол нөгөө тэр саардлаад нь сууж байгаа нөхдөдөд даагур нь мөнгө өгөхгүй шүү дээ. Аа энэ том том төслүүдээс чи тэр мөнгө цогтгөл байхгүй. Тэр бол ойлгомжтой байгаа. Төслийн удирдагч гээл одоо харсаар хатэр нүдэн дээр хагартлаа үйж ил гүйж суугаал явчихдаг. Тэр Монгол хүн одоо шинэ сая нацин юм гээд залуу ч одоо төрийн шагналыг авлаа. Нэр юу авда? Сайхан юм ийсэн. Одоо нэг 200 сая төгрөгийн үнэтэй лабораториг одоо бараг 1 сая төгрөгөөр би хийж ингээд Facebook дээр тавьчихсан байна. Жишээ нь би тэгж удаад байгаа. Монголчуудын хийсэн юм ягаад үнэлэхгүй нэгвэл зөвөр үнэлэх муу гэсэнд нь биш. Тэлтэр юм өгдөггүй л байх л та. Тийм үү? Би тэгж бодох юм. За би тэрийг сайн мэдэх үү. Зөвөр ямар ч байсан Монгол хүний үнэ би чилбэл нэг жишээ хэлье. Өмнө нь аймгийн зохицуулж байсан одоо Energy Resources гэдэг компани усан хангамж системийг зургийг манай компани яг өөр юм хийсэн. За баригт нь яг хамт тавьсан юм. Дандаа монголчуудын барилга орж барьсан. Тэрний эмшээсээ одоо нэгэндээ Energy Resources гэдэг манай Монголд хэдэн том компани бас нийлж хагаад тийм компани байгуулаа яасан. Тэгээ тэн дээр манай их хурлын гишүүд одоо томхон усууд ирнэ очиж чад. Инстинг хаанах гэсэн. Хин хийсэн. Манайхан хийсэн гэдэг өмшөхгүй байна шүү. Танай компани хэд вэ? Манай шил бол одоо Макин Мак биш үү? За тийм. Тэдний одоо цаас руу усан хамжийн дурдцлыг манайх гэсэн. Ер нь манайх нь Улаанбаатар хотод бас сая би хэллээ 100 гаруй километр суугаад хэдэн том том одоо усан сан 3 том насос станцаас хэсүүлээд одоо усан хамжийн том системүүд хийсэн. Дээрээс нь бид нар туулгал доор бас одоо туулгалын усыг ер нь Улаанбаатарын ирээдүйн усан хамт хэрэглэх судлаа явуулж байсан тийм юм байна. Одоо ингээ хавар бол доо карантнаас усгаарч хөвөлчдөг шүү дээ. Одоо яах вэ? Хавар одоо карантнаас усгаарч болоод байдаг шиг олон талтай л дээ. Аа. Тийм. А ер нь бол манай хотын одоо усан хангамж бол энэ газар доорхоснаас авч яссэн. Одоо үйлдвэрийн усан их усвар махамлат их усвар манай хотын төвийн дор 4-р цахилгаан станц энэ дөрөв байдаг. Цаарын одоо яг энэ айлуудын бохирол бохирдоод ингээ жилэсч бохирдоод байгаа байхгүй юу? Анхныхаа байснаас. Энэ бол одоо ингээ утгах ашигтаас хасагдана. 90 наанаар ингээ үзүүлээ шүү Улаанбаатарын одоо энэ үйлдвэр хангуулын хэсэгт аягүй усан муу байдаг. Яг гэвэл дээрээс ирэх зинг өснөр ингээ түүг дэвчдэг. Доотлихсан доотлих хөсвөрөөс гарч байгаа ус нь арай мэсээ сайрлаа шүү. Энд нэг одоо тийм үндсэндээ чинь бол энэ гэр ахын тохироо бохирчод ус байхгүй юу? Гэхдээ хүний ундаа уух хэмжээ байдаг үзүүлэлтүүд нь анхнаасаа байсан үзүүлэлтээс муудаад хүн гэхдээ хүний унд нь ухсанд одоохондоо байж байгаа удахгүй ингээд хайх илүү гараад ингээд хайдах юм систем байна. Хойлоо төрөөс тэрнийг эн чинь ингээд хайгдаад ингээд нэг хоёр дахь хот өргөжөд хэлж байна. Хүн ам их болж байна.
Монголчууд нэг үед бол ус хэрэгэл сурлаа. Хуучин бол бид нэр ингээд амда гараа угаачаад ингэж явчихдаг байсан. Одоо бол энэ 7 хоног болдгоо бас тарчихад идэх гэсэн юм. Тэгэхээр чи зэрэг нэг хүн бол одоо ийм байшин оролтогоос нэг дунд 60 бас 150 литр бас хэрэгэлж юм. Тооцоо судалгаа. За ийм учраас бол энэгээд усны хэрэглээ нэгсээд нөгөө хүн ам ингээд тэлээд ингэхээр чи зэрэг үнэхээр шинээр усаар хангахаас өрөггүй болчих. Хүн амын усаа хангах гэдэг бол маш нарийн маш өндөр зэрэгтэй байдаг. Ийм юм учраас бид нар одоо туулын голыг туулгалдар одоо боомтой туулгалыг ашиглах хэрэгтэй. Одоо манай бүх том хотуудаа Сөүл, Бээжин, Москва, дандаан дээрээ том том хэд хэдэн том каскадын боомтуудтай уссан том усан сангуудтай. За тэр усан сангаас аваад цэвэрлээл ингээл хүнд. Улаанбаатарт яг тийм байж. Одоо манайх уг нь барьхаар энэ чинь 1978 онд Оросод барьж ихээр зург мургийн нэгэд бэлэн болсон байсан шүү дээ. За. Тэгэхэд манай монголчууд чинь дэвэжхэн дээр нэг бөмбөг хаяал. Тэгэл тэр усан сан задраа тэгэл Улаанбаатарын цууд живэл хойдсон талаарх юм яриад. Ийм бүтшгүй тэнэг юм яриад ийм гойцлыг унахчих шүү дээ. За. Одооний ус чинь тийм ярддаг байхгүй. Ерөөсөө бүтсээр байх хэрэггүй юм. Зүгээр бодоход бол үхсэн нэг монголын хин тоо тийм бөмбөг хаяхад юм. Бүр тэгж явах юм бол заа юу дээ. Тэгэх чинь одоо тийм юм ингээд сэтгэл юм одоо хүний оюуханд бол баймаргүй. Хаан барих гэсэн тэр өгсөн сангууд. Өнөөх одоо гачууртын дээр барих гэсэн шүү дээ одоо. Тэгээд тэгээ болцсон. Тэрнээс хойш одоо судалгаа бид нараа 72 оноос өнөөдрийг хүртэл маргаж байгаа. Одоо хүртэл бид нар барих газраа бараг сонгоогүй шүү. Харин сайн нэг солонгосууд энэ техник дэнцэн дээр манай ус уу гэдэг газар юунд гарсан хөрөнгөний градын солонгосууд тэний дэнцэгчтэй ерөнхийд нь одоо хаан барил боломжтой тохиромжтой юм гэдгийг гаргаж ирээд тэгээд наривчсан судалгаа явуулаад ингээд бүр одоо тийм барилга байгуулалт барих хэмжээний зурцлыг гаргах гэж байгаа байхгүй. Энэ бол харин их одоо зөв газар сонгочихсон юм. Хэд хэдэн даваа талтай бүх даваа талууд нь хэлээд байгаа хүмүүс ойлгох байгаа. Тэр унахын төлөө дайраад байгаа болохоос биш. Уу юм уу сонгосон сан барих гэж хэлсэн. Хаалцаатай гачиртаас бас техник байгаа. Манай орсуудын одоо сонгож байгаа сэтгэл та бас хоёр дахь тэр жаахан дохон тий. Манай солонгосч нь бол одоо хамбрын дээр 153 метр амперцэн 200 грам том бомб амперц усуу тий. Тэрний 26-7 бүр тийм том усан цэглэстэй том бомбтууд. Бүр ингээд бас нөгөө усан дамжууд усгүй хадрал усан дамжуулдаг том бомбтууд. Тэр солонгосод дуршлахтай. Би бол одоо тэрний бас үнэлсэн. Хоёулаа эргээд дамбад орж байгаа асуудал эргээд орё. Тэнд бол одоо за ингээд айл өрхөл хашаанд нойлох шаардлагагүй болох, модон жаргал байх шаардлагагүй болчихлоо. Мөөс мөөсний нөх ухаа тийш нь хайжаах шаардлагагүй. Тийш нэгэд өвөлдөө бараг зарим нь хөлдөөд боцолж булаа дахиад шинээр үхдэг. А таны энэ төсөл гэдэг юм хийсэн юм бүр чинь одоо за манайх одоо дам батарчад байдгийг тэнд одоо орё гэдэг юм сангийн найханд байдаг орё хөл яаж ордог юм. Тийм боломж үед юм байхгүй одоо. Энийг бол одоо энэ айл өрхүүд хэрхүү. Айл өрхүүд. Хүмүүс бол хамгийн гол нэг мөнгөний бодож байгаа. За энд очих юм бол бид нар хэдэн төгрөг төлжээж халуун устай сайхан яг л халуун парта байранд байгаа юм шиг халуун устай боловсон шаардсан паран жаргалтай юм болох уу гэдэг хүмүүс мөнгөний бодож байгаа л бид нар тэр үед нэг эдийн засгийн орчин тооцоо хийж үзсэн юм аа зүгээр тэр цөөхөн айлтай юм байсан зүгээр гэхдээ нэг айлаас өрхөөс бол би миний бодож байгаагаар бол нэг 2000 орчим доллар гарч ирсэн санагдаж байна тийм хоёр тэр бол танаа хаваагүй төслийг хэлчихсэн тийм төслийг хэлчихэж байгаа юм чи нэг айл нэг 2000 орчим доллар тохоо үйл төлж дөрвөн 4 сая орчим төлхөөр орчим л гаччихсан тийм тэгтэл одоо бид нэр цэвэр устайгаа бохор устайгаа жоглон устгаа бүгд л усны мөнгө төлөхгүй төлхөө төлдөл за усны мөнгө бол яг хаа төлнө л дээ тэр нь тийм тоолууртай тоолууртай а гэхдээ л одоо яг халуун усаа яаж ханаад гэдэг усаан тэрс одоо яг хаа цахилгаанаар агшин зүрийн одоо юу нөө тохир гэж хаалааж байна ер нь бол бас цаашаа нэгдсэн жир маралга. Яруус энэ хотын төс алссан гэр хорооллыг бол яг энэ ийм жижигчхэн системд оруулаад айлууд хүмүүс нь одоо хоорондоо тохироо за төмөр энэ ангийгээд заавал давхар том өндөр байшин барих гэж хэрэггүй. Түүн гашаанд өөрийнхөө одоо нэг юм уу хоёр давхар эсвэл зүгээр дангаараа сайхан байшингаа бариад тэгээд дотор нь нойлтой бүх юмтай усаа хангалаад тэгээд нөгөөх нь ингээд годрог хайчдаг. Ийм систем л байгаа шүү дээ ер нь тийм. Манай бас үүлүүд л юм жижиг системүүд бол бас гонц нэг баригдсан. Тэгэл одоо манай төр засгийн дарам сайдрын нар очиж зээл одоо дэмжлэн цааш нь ингэж төлөвлөн ингэж хийнэ гэл ингээд яваад байгаа. Тэгэл яг зүгээр эдийн засгийн боломж нь олддгоо юм уу? Одоо ингээд яг ер нь бас Улаанбаатар бол сүүлийн эдийн чиглэлээр бол нэлээд сайдлж байгаа. Ер нь одоо өнгөрсөн жилүүд бол манай хотын
энэ төсөл хэрэгжүүлэх энэ одоо одоо зам талбайгаас хэсгүүлэл харагдаж шүү дээ. Энэ чинь яг хөө зэр би одоо би багтуулыг багтаж юм да. Багтуулыг багтааг байна. Үзэгчдээ тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлгээр ингээ яриа нэвтрүүлгээр Монгол улсын зөвлөх инженер усны чиглэлээр доктор Цул хамгаалсан Цамбын Батдаж орж ийн. Тэгэхээр бидний өнөөдрийн ярьж байгаа гол зүйлүүд бол энэ устай холбоотой. Жишээ нь бид сая юу ярьсан байх хэр хашааны айлууд айл болгон одоо жорлон ухаад нуусны нөх ухаад тийш нь бохирыг асгах биш өөр яг хотын төвд байгаа айлтай адилхан халуун хөдөн устай боловсон жорлонтой ийм байх төслийг готорж байгаа хийс юм байна. Аа мөн одоо тэр Орос руу хятад руу гараа явж байгаа хөвлөн гол сэлэн мөрний тодорхой хувийн 10% нь энэ олон улс зөвшөөрөлтөөс 10 хүртэл гэж байгаа. Хүртэлх хувь нь бол аваад шинэ аймагуудын аймаг болгон ч үйдгэн магадгүй сум болгон ч нэг өгийн нуурын хэмжээний нуур байгуулчих юм бол Монгол улсын агаар магаарч хүртэл чихтэй бол явчих. Тэгээ энэ нэвтрүүлэг мэтэж маргааш өглөө маргааш үдээс хойш давтагдан та бүгд бидтэртээ бас шууд утсаар холбогдож батарж байгаагаас сонигсон зүйлээ асууж байна. Ингээ хоёулаа яриагаа үргэлжлүүлье да. За төрөний таны хэлснээр бид одоо юу гэдгийг за хэрлэн голоосоо гэдэг юм уу? Сэлэнг мөрнөөсө тодорхой хувийн 10 хүртэлх хувийн татлаа. Тэр мөнгийг ханас гарах уу? За бид чи хоолоогоор татна. Тэгэл одоо урагшаага өмнгийн өврийгөө бас нацоосоор шахна гэсэн үг. Тэг. Тэн тэгэл нэг хонхорхай газар байдаг юм одоо баруун чин бэлэн одоо уурхай нуудын хоос үйлч нөхөн дээр шахан нуур хийчихдэг шүү дээ. Тэрөөдөө бол одоо шин гол бол одоо усаар цангана гэсэн юм байхгүй болох нь гэж ойлгож болох юм. Ямар ч хэсэн одоо зөвөр говийн өнөөгийн одоо усны хэрэглээ нь бол уурхай тэгэл энэ малын усаа хангамж хүний усаа хангамж энэ одоо говийн энэ усны хэрэглээг өнөөдөр бол хэрлэн голоос нэг хэсгийн салинг мөрөөс нэг хэсгийн хангах бүрэн боломж байна гэдэг нь. За би нэг зөвчөө аваадах юм. Аа таныг сонсож байна та шууд утсаар холбогдлоо. Байна уу? Сайн байна уу? Аа сайн байна уу? Та шууд утсаар холбогдлоо. За нэг юм асуух юм аа. Батарч байгаа ус. За. Сонсч байна. Улаанбаатарын бохрыг хоолоогоор урагшаага. Урагшаага явуудаа тэгээд тэр бас хотоос илээ цаашаа урд зөвхтэй гэдэг нь бохор хөдлөх бохор цэвэрлэгчийн төхөөрөмж барих гэж төсөл 2-3 жилийн өмнө яригдчихсэн хэрэг юу болсон болов? Сайн нэг татар бол би одоо ингэж ойлгож байна. Манай усгийн өдрөх газраас усны төслийг яаж байгаа. А одооны цэвэрлэх боломжоос нэлээд цаашаа одоо энэ өнөө бохирч нь өөрийнхөө орцодоор устдаг учраас энэ голын дагуу одоо газрынхаа одоо нэгэндээ хэвлийг энэ дагаад энэ доош нь хийж байгаа. Тэрнээс тэрээр би шинэ цэвэрлэх боломж барьхаар одоо ингэ төлөвлөгдөж байгаа. За хуучин цэвэрлэх боломж нь одоо зас шинжилгээ төлөвлөгдөж байгаа. Тэгээд одоо хөрөн мөнгөний л одоо боломж жаахан хүндрэлтэй учраас бид нар энийг одоо концессингэрээ концессор хийхээр ингэ төлөвлөж байгаа юм байна лээ. Ер нь энийг яалтай авахгүй бол үнэхээр одоо хэцүү байгаа бид бүгд мэдж байгаа шүү дээ. Энэ хэмжээдээр одоо төр зэсэг бол мөнгө шидэж одоо асуудлыг шийдэж зоригтой ажиллах хэрэгтэй үү. Тэр бол уурхай тэр одоо алт мөнгө гэх хооронд бас энэ хүнийхээ эрүүл мэндийн төлөө нэгдлэн одоо онцгой объект гэж авч үзэх хэрэгтэй байна. Таны наач нь ийм л одоо хариулт өгөх юм хэлий да. Энэ ашиг үлдэх хурал зохион байгуулалт 4 жилийн өмнө шийдсэн биз. Асуумын хурал заа. Тэгэхээр эхлээд энэ баашаас зохицуулах юм хамгийн түрүүнд шийдэж болдгоо багт. Одоо энэ улс чинь онгоц сунаа буухаар өө өнхийн үнэртэй тахин даа. За тийм ч одоо эдгээр асуумын төлөөлөгчдийн ирэхээс өмнө ялц болох байлгүй дээ бас нэг нэр нүрэө бодоод дараа өөр маягаар юм хийх бах. Гадны хүн ирэх гэж байгаа. Одоо Чингис бонд, Самура бонд гэдэг өчлөө мөнгөтэй л байлаа шүү. Тэгээд одоо энэ засгийн газраа хэвчээс асууад битээрээс асуугаад яах вэ одоо тэр миний бодлоор тэр саанд ордон сууж байгаа нөхдөдрийг аа их баярлалаа баяртай. За баярлалаа баяртай. Нилийн хэсгийн хөвдөө авсан байлгүй л. За тэр яах вэ? Тэр хоёул түрүү ярьж ирсэн. За одоо ингээд татлаа. Тийм ээ. Урагшаага татах нь. Татаад одоо сум болгонд нуур байгуулад ингээд татлаа гэж бодъё. Хүмүүсийн амьдралын яад нь л шүү. Хүн эсэ амьдрал одоо цэвэр цэнгийг усч ерөөсөө хүний амьдралыг хвч чаддаг шүү дээ. Одоо энэ өвчин довлон манай говийн чинь
Тэгэд ч одоо одоодны өвчнөөс хүсвэл тэгэл нүцээр одоо ингээд юм хүмүүс байдаг нь бас зэрэг устай холбоотой. Устай бол. А 90,000 говроо ингээд бид нар одоо төрөө хаалгаар татаад бол тэндээсээ л үгүй шүү. Тэрнээс одоо ингээд том нуур үүсгээд байх хэрэггүй. 90 гэхдээ биш тээ одоо манай нутагт ингээд одоо гадар шингээд үлж байгаас манай баялаг болно. Энэ ирж нэлээд ингээд хадгалдаг бас. Гэхдээ нууртай үүсгэж дараа усыг гадагш ингээд хэр усхаас биш. Тэр цэр усыг чинь ингээд гадар душ ингээд хадгалдаг нэг арга. А одоо энэ гадаад орнууч янаа гэдэг нөгөө цэвэр гол нь ингээд дадаар авах гэдэг тэргээр ингээд хаацсан баг шүү. За дадаад нь дур ингээд хаагаад наалт нь ингээд цэвэр ус цаалт нь данаа шарах хэрэгтэй ингээд ингээд хаацсан баг. Энэ үе яаж юм цэвэр цэнг усныхаа нөөцийг нэмэгдүүлээдээ шүү. За ер нь яванда цэвэр усны төлөө дайм болно. Одоо орсууд хятад ус цаах хилцээр явагдаад байна. За би нэг зорч аваадах. За таны сонсч та шууд утсаар холбогдлоо. Монголоор дүүрэн доктор профессор гэдэг нь тэгээд хийж байгаа юм юу ч болохгүй, бүтчих байгаа юм юу ч болохгүй. Тэгээд монголчууд ингэ яриалах юм ерөөсөө энэ зүг хөгсчүүл одоо юм. За. За. За хариулъя. Ер нь төр зэг энийг үнэхээр бас ойлгохгүй байх шиг байна тий. Одоо ялангуяа энэ шинэ тухайнхаан байгууллагуудыг төшөж шинэ тухайн үндэслэлтэй анаа улсыг одоо цааш нь хөгжүүлэх ерөнхийдийн том концепц бид нар байхгүй шүү дээ. Дөрөв жилд нэг өөрчлөл, нэг дөрөв жилд нэг кейс нэг үг болгоод ингээл энэ улс орн гэдэг чинь цаашаа ингээд хөгжүн, усаа ингээд ашиглаа нэгж хөгжүн, алтай ингээд явна гэдэг ингээд ийм хөгжлийн том концепцтэй байх хэрэгтэй. Одоо энэ чинь бүр 70 80 жилийн төлөж гэдэг юм. Хятад их хартаа танд. Тий. Алсын радио дундих ойрх гэдэг ингээд гурван том төлөв. Манад бол баг үндсэндээ юм байхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг үнэхээр докторуудаа хэвд энэ миний санал нэг байна. Докторд ярихаас шин байхгүй. Яагаад бол мэдчихээн шийдэж чадахгүй. Бид нар шийддэг ш. Оо таны шийддэг. Тэр бид нар шийддэг бол ингээд одоо шийдээд хиймээр болохгүй. За нэг зочин авчлаа. Та асуух асуултаа тавьж байна. А та шууд утсаар холбогдлоо. Яг юм ярихгүй яг хаалт. Ийм том том ин хотел бастар цагийн том шийдэл болсон Монголд хийхтэй юм хийхийг ястай байгаа юм даа. Мне не юу гэдэг юм бэ? Тэр миний урд талх зүгт тэр цаас нээхгүй. Нэг яг тэгээд цаавал нэг тийм хасах юм уу явчих ямар шаардлагатай юм бэ? Тэгээд энэ юу ч юм Монголын гэхдээ хөгжих баа хөгжих. За манайх үнэхээр одоо хэлж шít нэг юм ихээр нөгөөх нь өөр юм ярьдаг. Ингээ хэлцээ би ганцхан жишээ хэлье. 2013 оны хооронд 13 жил Япон 50 метрийн өндөртэй 174 бомб энэ том болсон сан барьсан байна Япон. Японд. За. Тэр далайн орн. Тэр олон гүнтэй тэр жижигхэн нутаг дэвсэртэй газар. Нэг бомб нь ондчоо хэр том байх вэ? 50 метр сүндэргээ боддоо та нар одоо манай тэр урт өргөн. За урт өргөн бол янз бүр газрын хаан байдлаас нь зөвл янз бүр хамгийн гол өндөр нь байна. 50 метр гэж одоо манай Монголд байхгүй тийм үү? Бомбс гэдэг чинь усан цахилгаан станц бол биш. Мөн л нөгөө ингээд усаа чинь гол чинь гэж боогоод дээр нь нуур үсгээл тэгэл усны ус ирчихний ирч мөч чинь ашиглаж байгаа. Усан гамж хэрглэж байгаа. Газар тарайланда хэрглэж байгаа. Тий. А тэгвэл бид нар өнөөдөр яаж яаж вэ? Эгийн голыг 10-25 жил маргаад барьж чадаагүй байна. Туул годоор бид нар 30 жил маргаад юу ч хийж чадаагүй. Ийм л байгаа бид хань юу вэ? Ус төрт. Энэ үнэхээр ус төрт. Ус төрт шийдлээс л одоо цаад хүмүүс тасралтгүй залгаад байна авъя да. За таны сонсч энэ ташууд утсаар холбогдлоо. За сайн байцгаана оройн минь төргий. Аа оройн минь төргий. Оройн минь төргий. Эсэ төлөө төлөвчтэй оройн минь төргий. За доктор инженер доктор Батамтуу оролцож байгаа юм байна. Их баярлалаа. Зөвхөн ийм асуудал байгаа шүү дээ. Хэрлэн голоос уршаага бодуу сайн шанд аюулхаар бол ус татгахж байгаа бах тийм үү? А тоод годоос ч юм уу тийм ээ? А гэтэл одоо та Батаржуу бол энийг сайн гэрчлэх бах. Нөгөө ус их хэрэглэх гишүүн аврах бат эрдэнэ гоо тухайн үедээ нөгөө хэрлэн голыг одоо шууд аюулхаар юу татна гэж хоолоо татна гэж баахан Батэрднаургаас том том гахаа үзүүтэй хожианаар зүгээр л Батэрднаургыг зодчих гал дайраад ирсэн. А хэрвээ шугам хоолойг татвал манах өөртөө хийх инженер технологийн магсар өндөр боломж байгаа байх гэж би бодож байгаа шээ. Тэ? А тэр жил яг ам нөгөө Оросод нөгөө боцхойд Гордокийн тэр хацаа нэг
хиймэлж бас норвай болсон байсан шүү дээ. Ил задгаа тий. Тэр нэрийг дурдаад тэр үтч одоо би тэд залуу байж тийм ээ. Үнэхээр зөвөн байж нөгөө шуунууд халуун орны шуунууд буцхтаа тэр нуралч живж өгөхгүй адил норвай гэж андуураад нөгөө орсын чейс басан дээр унаад одоо шигтэл байх болдог байсан. Тэгээд хамгийн гол нь энэ усны нөөц сангуудыг байгуулна гэдэг нь манайх шиг өргөн уудам нутаг дэвсгэртэй ийм юм дээр бол боломж бол асар өндөр л дөө. Энийг монголчууд өөрсдөө ажлын байраа өөрсдөө гаргаад Япон, Герман, Швед, Норвег, Финляндийн технологиг оруулж ирээд тийм ээ. Ийм боломж маш өндөр байгаа гэж би өөрөө үздэг. Энэ талаар ч бас нэлээ олон жил дуурлаа. Та энэ талыг нэг сайхан тодтоо тэр нэг Гордок хэлчилд байсан норны тухай тэр хэрлэнгийн хөдөө аргалаас ус татна гэдэг нь хэрлэн голыг татна гэдэг нь ахан хужаанаар хэр нэг машин дүүрэн 3-5 машин дүүрэн хятад явж ирсэн телевизрээ гаргаа тэрийг болиулж батард нь авраг болиулж байсан юм а. Энэ талыг нь дурсаад ярихгүй юу л гэсэн. За баярлалаа. Амжилт хүсье. За Петрогиргла усны судалгаа бол манайх бол 1945 оноос зарим удаалуудаар эхэлж судалсан шүү дээ. Тэгээд за хятад нь байна уу, орс нь байна уу, бас манайд одоо хөрөнгөө гаргаад туслаад тэгээд юм хий гэдэг үгээд бас хэрлэн голдоор судалгаа хийж яхад нь хөөж гаргасан үнэн хэлтэй одоо чи 2008 он болж байна уу. Тэгээд тэрнийс хойш өнөөдөр одоо бид нар ахаад 8 жил 16 10 хэдэн жил одоо болж байна. Өнөөдөр одоо би саяхан одоо энэ оны өмнө их хурлын одоо байгаль орчин хөдөө аж ахуйн байнгын хороогоор ер нь одоо ийм ногоонго гэдэг төслийн хэмжээнд бас бид нэр сэлэнгүүний үр доош нь говьруу авчиа энэ хэрлэн голоо ингэж ашиглах гэсэн ингэ оруулсан. Тэгээ тэнд орох ч одоо бэр одоо үнэхээр одоо би эрдэмтэр мэрэгд маань бол одоо намайг дэмжих байх л доо ер нь бид нар битэрлээ шүү дээ. Тэчний олон жил өдр болгон судалсан ийм юм даа судалгаа хийсэн юм очоо ярьж яхад өмнөөс биднээс илүү мэддэг, биднээс илүү одоо чаддаг хүн гэдэг тэнд сууж байгаа. Юу ч мэдэхгүй шээ. Тэгэхээр зөвхөн уурахч одоо нэр нэг нэг одоо их хурлын гисүүч баг. Одоо тэгээд 4 5 ихтэй 10 дээр сургал. Их хурлын гисүүд байж та одоо нэр бид нар их хурлын гисүүд зөөс авахгүй Монгол хөвчихгүй. Тэр ойлгомжтой л. Бид нэр зөөс авахгүй одоо ингээл тэгэл хоорондоо даа бид энийг тэмжин шүү, энийг дэмжихгүй шүү. Энийг хурлын шүү гэдээ ордог юм тэгээд яаж ийж чадах юм бэ? Та бол 40 жил одоо усны талаар судалгаа хийсэн. Тийш үү тийм. Уснаас одоо өөрөө мэдэхгүй нэштэ одоо. Тийш үү би одоо нэг уснаас судалгаа хийсэн. Тантай бол одоо усны талаар хин юу маргах юм бэ? 40 жил ийм. Надад үү тийм надад цуг одоо тэр бас юм зинхэнэ судалгаа хийсэн дам доктор ба даваа гэдэг доктор бол ярьж ах чинь. Би тэр үгүй ер нь дээгээ бодож ирсэн. Их хурлын гисүүд чинь манай академич төгтөл байхсан. Бас нэг юм яваагүй ерөөсөн тэр ерний ер нь бид нар энэ юм одоо засгийн газар энэ засгийн газар чи хурд өдөртэй байгаа үү чи. Хурлаан дэх сайхан болгохгүй одоо тийм болчихсон л да. Нэр өгч тэхгүй бол ер нь бид нар явахгүй шүү энэ хөвчихгүй. За. За яах вэ? Гэхдээ сая энэ сүүлийн үед хэд хоногийн өмнөөс эхлээд энэ Монголын эрдэмтийн зөвлөл энэ газаргүй байгаа нөхдүүдэд газраа аваагүй нөхдүүдэд нөгөө үндсэн хууль заасан ихийн дагуу сая гарт одоо 18 оны 5 сарын 3-нд газар өмчлөлт дуусна гэж байгаа. Тэрний талаар хүмүүс соглуулаа тэр дараагийн төвөрт би очиж сонирхлоо л да. Өчигдөр тэгээд тэндхийн танаа тэр эрдэмтийн зөвлөлийн захирлагаа төвдөн мэлжрийг урьж ярьцлагад оруулсан. Өөрөөр хэлбэл газраа авч чадаагүй тэр улсууд газар авах боломж байна. Яаж авахын тэнд одоо ярьж хийлээ. Жишээ нь өнөөдөр Улаанбаатар хот болоод хот орчмын ойрхон зайд 11 мянган га газар нэг хэдхэн одоо эрх мэдэлтэй хүмүүсийн нэр дээр байна. Тэр нь бол одоо хууль ёсороо 2 жилээс дээш шүүч бариагвал одоо тэр захирамж хүчингүй болох ёстой. Тэгээд одоо ингээд та нар энийг хүчингүй бүгдээрээ хамтарч нийлээд одоо бүгдээрээ одоо агиад юмаа бөглөөд энэ газраа авъя гэт. Та тэнд дотор байгаа юу? Эрдэмтүүний би зүгээр эрдэмтний зөвлөлийн хувьд нь бол байгаа зүгээр би тэрийг л дэмжиж байгаа. Энэ бол штэ. Одоо нэгдээ газар ингээд өмчлөөд гэж байгаа юм бол заавал Улаанбаатарын очинд биш. Энэ Улаанбаатарын төвөөс аслагдсан энэ гэр хороол энэ яах вэ? Хүний хэрэгтэй асуу. Түүний хэрэгтэй. Би одоо энд авахгүй байж байгаа. Одоо ингээд цаг хоорондоо газар аваад ингээд би цаг түр ярьлаа шүү дээ. Өөрийнхөө орон сууцыг бариад тэгэхэд ингээд усан ангам зэрэг ариутгах дурвал би таасан тэр хүн системд нь шийдэж авах боломжтой.
Шинэ танай компанийнд орж болно. Болно шүү дээ. Зүгээр одоо чөлөөтэй хэрэг бидний ингээ хийгээд үгүй шүү. Мэдээж энэ чинь одоо хайг бол зурдсан бид нэр өртөө мөнгө хүн хүч зарна. Тийм бид нар лайв одоо тохирсон үн дээр бол ингээ бид нар хийгээд. За жишээ нь одоо нэг 100 айл одоо нэг газар ингээ бүгнэрээ тэнцэ газар аваад одоо тэгээд ерөөсө танахыг одоо хөчлөд бүгдээрээ 100 айл бүгдээрээ модон жорлонтой биш, яг бол усан жорлонтой, ингээд нийтийн ганц одоо том удагтай, нийтийн одоо бахрыг цэвэрлэдэг юм системтэй болоё бол 100 айл яг нэг айл хэдэг төлөх үү өнөөдрийн байдлаар? Тэрнийг бол би одоо нарийн сайн тоо. Баримт баримжаагаар. Баримт баримжаагаар тэр нэг 2030 доллар л гарна шүү дээ. 400-аас итгэр гэсэн үг чинь. Гэвь нэг айл, нэг айл. Гэвь нэг айл 2040 төгрөг л гэсэн. 4 сая төгрөг. 4 сая төгрөгөөр тэгэл одоо тэр хэдэн жилийн баталгаатай хэдэв? 50 жил баг. Ер нь одоо сүлийн одоо манай хэрэгжилж байгаа шугам хоол энетер юм шин цохол одоо хунцруулах 50 жилийн баталгаатай. Тийм. 50 жилийн хугацаанд бол одоо 0-ийн хувьд цэвэр бохир усны хувьд бол санаа зовхонгүй гэж санаа зовхонгүй хөрөө их усэр нь байж санаа зовхгүй шээж болно шүү дээ. Үлгэршгэл сонсогч нь улам боломжтой л байгаа юм ба шүү дээ. Үшээ даяга Монгол манай Улаанбаатар дэхэлчээд байгаа шүү дээ. Ер нь одоо Домбатаржаад манайх төр дэлхийн банкны дугаар хийлээ. Өшөө энэ шар хатанд одоо бас манай нэг докторийн угаар барьсан юм жижиг систем ажиллаж байна. Улаанбаатар бас нэг хоёр хөдөөд бас хөрх ажиллаж байна. Энэ нийтийн хүртэл болох гэхээр л төр засаг хөдлөхгүй. Гэдэг тэр нь одоо чам дэрний нэг өдрч байгаа хэлж байгаа бол мэддэг байх. Баярлагчаа тэр Домбатаржаагийн юу болдох вэ өгчүүлэх сайн байгаа шүү. За шинэ Улаанбаатар хотын усны тухай ойлоо дахиад өргөжүүлж ярил л да. Хавар болохоор усгүй боллоо гэдээ ярьж байна. Таарыг төсөл одоо бас хийсэн гэж түрүү альтилжээс Улаанбаатар тэр ямар юм бэ? Яах вэ? Ерөөсөө одоо Улаанбаатарын энэ усны хэрэглээ ерөөсөө хангах юм бол тэр нэгдүгээрт усны хэрэглээ, хоёрдоо туулгач одоо ингэ тасардаг. Тасарна. Туулгалыг одоо тасардаг зөксөөх. А бас их үйлчлэхээр үйл явдаг тийм. Тэрнийг одоо багсах ийм олон зорилттой тийм одоо бомбтыг туулгалдаар барих хэрэгтэй. Энийг энэ одоо солонгосын компани хийж байна. Зургийг хийж байна. Би энийг үнэндээ хийж байна. За та шууд уцаар холбогдлоо асуултаа тавьж болно. За би тантаа нэг хоёр үгээр яриач. Оссогийн гатрыг байхад би ширин даргаг байхад тэнд байсан юм л да. Тэгээд их олон санаач сурж байсан. Төрийн бахар усаа ярьдаг шүү дээ. Төвс байгуулна. Тэгсэн хүн аян томоо гэж байгаа. Тэр нэг яг нэг бүрэнгийн сумаарнаас уруутаа тэнд та 1700-ын гатааны хаалгаар уусгаж тэгш одоо сүмсүүлээ тэнд одоо нуурч юмш тамаас ийм хийл сэтгэл юм. Одоо энэ асуудал бол байнга хороо тий одоо сүүн гэдэг утга одоо батуу үед энэ гол нь ихтэй. Их сайхан санаач тугаар гэдэг. Зааг ийм асуудал. Хоёр дахь нь аршаа уснуудаг 393 болох шал байлаа. Самбатарчагийн аршааг хамгаалах гад сухаалт дүргийн засаг дарга тэн сэтгэв гэж байлаа. Одоо амьд байгаа шүү. Тэгээ тэр үеийн засаг тавцаа би сэтгүүг хараад өгөхгүй л дээ. Тэгээ тэрийг одоо хамгаалах гэсэн сар 15 хоног баримтлагдлаа. Би их түүхтэй үйлдэл. Гандан шашны байх болох гэж байгаа бүр хэрэг тарж одоо хөрөнгө аваад. Ингээ артлын намайг таньж байгаа баг. Би одоо хэлмэгтэй. Тэгээ яг нэг цагаас нэгтэй хинэттэй. Тэгээ яг нэг сайн төрөг нэг кан төрөө байрсан. Тэгээ энэ аюу энэ бахар цэвэрлэх байгууллагын жигээр хийх болох нь гэж одоо ноцлонгоос уруу даад бүр үнгийн утгаар бол уруу ингэж яваад 1700-ын бацааны хаалгаар уусах болох юм байна гэдэг. Тэгвэл Улаанбаатар хот өмнөхээс салаад туулгаа бутраас салаад ингээд энэ артын туулганы ээж минь одоо хэвшүүл болдог таа өхийн үн дэмжих харах байна уу? Би одоо бичсэн бүх түүх хариу бичвэл над их олон байна. Тэгээ одоо би бүр дээшээ хайрлаад ингээд хүний хүчлийг авдаг тийм төр төсөвгүй эзэнгүй өмнөх төлтэй очилчаад их хэцүүч жоо хүн дээ. Тэгээ таа өхөнтэй уулзахад миний нэг дэмжих цаашин болох юм байнга хараа авчихчихс одоо бат байна. Бомб таарчаа сонгон хайрхуу удаа би орнотгийн тусгай хамгаалтанд ахуулсан. Энэ чинь тусгай гэхээр оюун зай. Тэгээ одоо энэ хатан загарагийнхын дээрэндээ байна. Бомб таарчаа тэрх цугуу барьсан юм аа. Мөнхөө урагчдаг усан санхгийн хэмэд нуруу хийсэн жоотын чинь хөөнэйд ингэж одоо байгаль орчны хотын байгаль орчны бодромоо гэж нэг сайхан сүлжээ хүүхэн бид таар саргалж бүхтэй хүүхэн. Тэгээ одоо ийм юм дарчаад одоо энд богдуулаа хараар. За 3 минут болоод би унтраачлаа. 3 минут би өгдөг хүн болгонд сая үнди ярьсан зүйлтэй. За одоо энэ чинь нэг одоо хариулт өгөх чадахгүй байна. За дараагийн хүнийг авлаа. За та шууд утсаар холбогдлоо. Асуултаа тавьж болно. Сая хүн болс гэж хөөрхи. А таныг сонсч байна. А батарч байгаа орчоо байна. Би бас
Багшд тэр нь тийм одоо тэрний шин тухай бичээр яриад байна. Тэр сая тэр тухай сая ярьсан зөндөө ярила энэ нэвтрүүлэг маргааш өдөөс хойш давтагдана тэгэхээр та тэрийг бас сонирхоорой. За тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэгт Монгол Улсын зөвлөх инженер усны асуудлаар одоо доктор Цол Хамгаалсан Цамбын Батваржгоо оролцсон. Тэгэхээр бид өнөөдөр чухам юу ярьсан бэ гэхээр одоо шинэ иргэдэд шууд хамааралтай нэг зүйл бол хашаанд байдаг хүмүүс айл болгон одоо бохирын нөх ух шаардлагагүй, нойл ух шаардлагагүйгээр бүгдээрээ хоршоод одоо нэг хэдэн сэдэв айл охон 40-50 айл юм уу? Яг тэр газар хаан барьдсаа хэдэж хийж болох юм. Тэгээд одоо нэгдсэн нэг бохирын шугамтай, нэгдсэн одоо цэвэр ус, халуун устай ийм байх боломжтой тийм зүйлийг бол төслийн шугамар батарж байгаа бол хэдэн жилийн өмнө дамбад арчаад хийжсэн гэж байгаа юм байна. Тэгэхээр энэ нөхцөлийг маргааш өдөөс хойш давтахыг дахиад хэлий. Ингээд хугацаа дуусахад өшөө 5 минутын зай байна. Хоёулаа Улаанбаатартайгаа дахиад эргээд орхид байгаа. Улаанбаатарын бохир гэдгийг ярихгүй юу одоо чухал байна. Би одоо Монгол Улс бид рүү ирлээ тий. Ус бол галт цэснээс гуйлнаас ч илүү үнэтэй. Тийм учраас бол одоо амьд яг хүн алтай янаас ус уу гэдэг бол алтай хэрэглэж алтай янаас ус уу гэж шүү дээ. Ус уу тий. Тэгэхээр Монгол ус хэрэгтэй. Монголын усыг яаж хэрэгжүүл, яаж хэрэгжүүлэх вэ гэвэл төрд байж усны яамыг татан буулгаснаас хойш өрөөс усны бодлого алдагдаад баахан гадруу тарааж яваад ёто ямар ч голын талаар ингээд том юм ярих хэрэгтэй. Байгалийн яамд ингээд хавсраад наацсан нэг юм өхрийн дэлгүүр шиг нэг юм машин наацсан. Хин чийдтүү. За. Ингээд төрж бодлого явж байгаа юм байна шүү дээ. Байгалийн баялагын өнгөө охныг бодлого. Төрд одоо юм бусад нуусууд гарч явах чинь дандаа байгалаас усны яам гэж шүү дээ. Тэгэхээр энэ усаа яаж ашиглах вэ? Усаараа яаж энэ одоо арт юм хаах? Яаж энэ тариа нөгөө өөрсөн тарьж усаж нөгөө хөөстэй жийлэр бий. Тэгээд төрийн бодлого байхгүй. Өнгөрсөн жил би шинэ авах дээр явж байгаа юм ингээд ногоноор усаж байгаа. Тэгэхээр л одоо энэ одоо хэвчлийн сонгуулиуд нэг яама өрчлөд гэдэг юм байна. Нэг усгсан нэртэй яам байгуулалмаар юм. Ихгүй дэж нь ерөөсөө юм бол ерөөсдөө хайлт юм байна. Би одоо энэ бол олон жилийнхэн практик сарлаа. 80 гэдэг онд усны аж ахуйн яам одоо татан богцсноос хойш тэгэл усны яамны төр барьж байсан усны системтэй бүгд задарч байна. Бүгд таягдал тэр олон ходог хэлчээр усчулж байсан ходгууд эцэнгүүдэл хаягдал. Ингээд ерөөсөө бүх юм алгуулж штеп. Одоо бол ингээд гац нэг нэг хөрөнгөтэй гайг болсоо дарын нэг стес систем барьад одоо манай энэ гачуутын чинь бутас хөсвөлэр нэм бас юм сайхан зөвхөн өөртөө зориулсан тийм агтэн ч уусан юм бас авч хэрэгжүүлж бодлоор авч хэрэгжүүлж яах хэрэгтэй байхгүй юу гэнэ үү. Тэр нэг л юм одоо төрийн бодлого гэсэн байхгүй байхгүй таатай болсон. Нэг бичиг гаргадаг, нэг цаас гаргадаг, батлдаг, ингээд мөрдөх юм гаргадаг. Ягаад ч мөрдөх. Одоо шилбэл манай юунд дарчин юм багш одоо энэ том голуудыг урагшин татах, сэлжүүлэн урсгах, нуур цорын байгуулах гэдэг төрлийн тогтоолоор батлцсан. Засгийн газар нь мөр юунд оруулсан. Хэрэгжүүлэх ажлын төлөвөнд оруулсан. За. Тэгээд тийм юм ийг очоод хэрэглэлдэн тавьхаар зэрэгэл инженеэр юм хэлцэл ойлгохгүй байхгүй. Тэгэхээр зэрэг энэ ч одоо ер нь яаж зохицуул? Яаж ойлгох юм бэ? Тэр чинь хуурамч дипломтой худалдаад авсан дипломтой нөхдөл шүү дээ. Та өөрөө яалцгүй би ч одоо шалгаагүй л дээ зүгээр би ихтэй. Одоо саний үйлээр хэлчихсэн шүү дээ. Энд чинь ингийн яриа. Та өөрөө дахиад 3 минут өгчээ. Амьдрал нь ямар шүү вэ? Та 63-тай хүн гэсэн тийм ээ одоо 1953 оны хүн. За тэгэхээр ч одоо социализмыг бол маш сайн надад хэлсэн. Усан могоо ажилтай хүн тийм шээс усны хүн болсон. За. Социализм үед хүмүүжиж өсөж төрсөн. Эвлэл пенерт байсан л байж таасан байсан байх. Айдууд бол намтч байсан байх хүмүүс. За эвлэл пенерт байсаа.
25 жил бид тэр нь хайшаа явж байна. Би хариулахгүй ч гэж болно. Хүмүүс ари хүмүүс тэгдэг аа ус төрж би ярмааргүй байна. Талхны мөнгнөөсөө салнач гэдэг юм уу. Та төлөвтэй гарцсан юм уу? Одоо угаасаа би юунаас яах вэ гэдэг. Өөрөө одоо оюуны тарих өөрөө юм оюуны олчихсан миний нэг хүн хулгайгаад авчих юм шиг би нүгээрэл амьдч идэх хэрэгтэй байна. Нүгээр чадлтаа нүгээр юунаас өрөөл ус уудыг гүтгэ одоо ингээд хоолдоод явчих. Зөв би хатсан юм. За анх одоо арсан 90 оны миний одоо арсан одоо гэ танай нэм чи болох байл шүү дээ. Одоо яг одоо энэ нам уу. За энэ бол одоо ингэ болох байхаа. Энэ ардсан нам энэ сүүлийн 4 жил Монгол улсыг бас өөдөнд очиадсан шүү танд. За нэг л хөрөнгө алуулгацсан юм шиг яриад байна. Нэг хөрөнгө нь чинь юм болж гэх юм. Яаж хин хэлсэн бэ дараа? Та нараш одоо хөдөөд юм байна. Хөдөө анги бол хадмар толгочих. За хүн болгон гарах зэрэг үлчих. За ус л байхгүй болоод байгаа юм. За а тэгэл одоо замаар зам байна, тээвэр холбоо байна, бүх юм нь байж байна тийм. Тэгэхээр зэрэг хүмүүс орнод үнтэй болоод тийм шээ одоо. Юу нэгэдэг хөдөлж авч чадах. Дэлгүүр бүх юм нь байдаг аав ихэр мөнгө байхгүй болчих. Яаж авах вэ? Энэ одоо өөрснөө гараа хөдөлгөөд өөрснөө амьдруул бас боломж байна яа. Монголд хүнсний барааны үр дүн чи одоо ингэдэж шүү дээ. Өөрснөө хөдлөхгүй, өөрснөө юм их хүмүүстлэн өчн өгөөдөх нь уус сачтид үнэ бэлэнчлээс уртсан. Бэлэнчлэгээ тэгээд дээрэс нь нийгмийн аа нийгмийн одоо хан халамж зүйл нэ гэдэг ингээд нэгэ хүмүүс одоо ингээд өөрснөө ингээд ажиллаад гараа хөдлөгөө толгой байдлаа зөвлөд ингээд хөдөлгөө орнод аа одоо тийм хүн тэдний төргээ тусламж зүйл нэм тусламж зүйл нэ гэл ер нь Монгол Улсад хөгжих боломж байсан нэг байсан. Манайд бол одоо үндэсний илүү хэлсэн одоо мөнгө олж ирсэн шүү дээ. Тэр алт хэсэг нь үнтэй байхад тэр мөнгөө бид нэ дард түмэн дарааж гэх нэг сайн юм бол тарааж гэл бас олгосон болохоос биш. Танай нам л тэр мөнгөөр бол манай нам хэлэхгүй тэр таа хэл хийсний яг юм. Тэр нэг хэлсэн яг ер нь одоо энэ бол энэ өрсөлдөөн дундаас 90 онд 14 социалист орн байсан өнөөдөр бид нар бүр сүлийн барьцал явж байна. Одоо Японд юм уу Америк юм уу Германд одоо Швейцарт байдаг хүнсний бараа Монголд баг 2 дахин үнэтэй юм шүү дээ. Ер нь дундаж амьдралын бараа гадаад ирсэн гадаадаас ирсэн хүмүүс Монголд ирээд ямар үнэтэй юм гэж гайхдаг болчиход шүү дээ. Яагаад юм болчих таны бодлоо? Миний бодлоор үл яг тэр одоо асаас холоос тэнд үйлбэрсэн бараа тэрвэрлэхээр тэрврийн зөвшөөрлөөр нэмэгдэж л өгтөө. Өөрөстэй хийхээр бид нар өөрсдийн боломж байгаа байхгүй. Тань шиг хүн ингэж нөгөөд үл одоо манад байна шүү дээ. Манай хөдөө аж ахуйдаар одоо энэ сэлгэнгийн авторад ногоон тарилын ганц эднэр чин дэмжиэд одоо тэр услаатай систем хийгээд ган болох төлөөс авах цаарч яах вэ? Энэ жил бид нар тариагаар яаж авдаа та тийм. Одоо ингэ тариа байх. Гурил Монгол төрийн хоол үнэтэй. Гэтэл энэ жилийн одоо тэр тариа авсан хэрэг устны системтэйсэн бол ингэхгүй шүү дээ. Ойлгомжтой. Ингэхгүй. А ингээд нэг баталгаатай хүсэж хэлэх чинь эндээс гарчиж байгаа. За. Үзвэл тэгэхээр манай өнөөдрийн ингийн яриа нэвтрүүлэг ингээд дуусчээ. Нэвтрүүлгийг хөтлсөн шударгагийн форматын тэргүй арчлаа. Энэ нэвтрүүлэг маргааш үдээс хойш давтна. Энэ нэвтрүүлэг YouTube сайтын одоо миний аккаунт уу юу? A59Go гэсэн аккаунт дээр гарна. Одоогийн байдлаар 14 сая 500 мянган үзсэн байгаа. Мөн түүнээс гадна Facebook-ийн Чингис хаан, Гингис хаан гэсэн сайт байгаа. Дээдлэл нь 900 мянган хүн нэг бичсэн юм аа үздэг ийм сайт байгаа. Тэрийг та бүгд ороод үзэж болно. Тэгэхээр танд амжилт хүсье Батаржугайда. Монгол улсын зөвлөх инженер, усны асуудлаар доктор Цулаамгаалсан хүн. Энэ усны зовлонгийн талаар бид яавал Монгол улсад ирээдүйд илүү их устай болж болох уу, цөлжилтийг багасгах болох уу? Тэр оюутлаа дээр машин явж байгаа, тойноос явж байгаа, мөргөлдөж байгаа урдаас ирж байгаа машиныг харагдахгүй болтно. Номтог тос гарцсан. Тэр тамшиг дээр хятадын дээр машинууд яаж аимшигтай газрыг бузарлж байгааг хата би Facebook дээр тавьсан байгаа. Амжилт хүсье танд. Баярлалаа. За баярлалаа. За.